Хэрвээ таны тоо 9 гарсан бол энэ 9 жилийн циклийн дуусгалын жил гэсэн үг. За, тэр нь юу вэ гэхээр энэ жил та маш олон зүйлийг дүгнэж, цэгнэж, заримд нь цэг тавина. За, ер нь бол 9 дахь жил дээр өмнөх 9 жилээ бүр өнгөрсөн амьдралуудаа ингээд дүгнэ цэгнээ, надад энэ нь хэрэгтэй байсан юм байна. Тэрийгээ үлдээ гэдэг ийм цэгцлэх юмнууд явдаг гэсэн үг. За, зарим хүн дээр ажлаасаа халагдах, зарим найз нөхөд нь харьцаа болих гэх юм үү гэх ийм хэрэггүй зүйлсүүд нь өөртөө ингээд салаад холдоод явдаг. Ийм процесс явдаг. За, энэ жил юун дээр анхаарах вэ гэхээр нэгдүгээрт юмаа дүгэн цэгнэх, хоёрдугаарт яг ингээд танаас ингээ холдоод явж байгаа найз нөхөд, ажил одоо өөр юу гэдэг тэр болгон ингээд явах юм бол дараагийн шинэ зүйлдээ бэлэн байхын тулд тэрнээс битгий зууралдаарай. Зүгээр тавиад явуулчаарай.